Тэ Mercury Fabulous. За, тэгэхээр өнөөдрийн дугаарт би Hunger Games episode 7 хийж байна. За, ойрд миктэй бичлэг оруулах гэж уучлаарай. Ээж аваа мартсан байсан учраас. За, өнөөдөр тэгээд нэг одоо ажил руугаа явсан болохоор бас арай гайгүй. Тэгээд миктэй видео оруулж байна. За, тэгээд та бүхэн таалагдах гэж бодож байна. Тэгээд та бүхэн бас манай найзын бас YouTube channel руу ороод subscribe, like дараад өгөөрэй. Нэр нь Destroyer 777, тэгээд Blaze гэдэг нэг team байгаа. За, тэгээд та бүхэн таалагдах байх гэж бодож байна. За, би тэгээд тэнд нь бас орсон байгаа бичлэгэнд нь. За, тэгээд та бүхэн ороод subscribe, like дараад дэмжиж өгөөрэй. За, тэгээд ирсэн chest олчихвол та бүхэн одоо энэ аймар одоо нүдэх чимээ сонсогдож магадгүй. Тэгээд уучлаарай. Миний утас өөрөө жоохон дэлгэцэндээ зайтай, нэг шингэнтэй байдаг. Тэгээд дараа нь утсаа сольж байгаад видео оруулнаа. Тэгээд иймэрхүү асуудал гарахгүй байх гэж бодож байна. За, тэгээд ямар ч axe олчихлоо. Жоохон хөнгөн байхыг хичээж байгаа. Наад жоохон PvP гэж жоохон хүндрэлтэй байна. Хөнгөн дарахаар За, Stone Sword бол за хамгийн дээд талын хүчтэй гэх. Зарим хүмүүс hack ашиглаад Iron Diamond Sword авдаг. Тэгээд та нараас hack ашиглаж, за, та нарын ашигладаг ашигладаг сайн мэдэхгүй. За, юу гэсэн ингээд таван дахин. Oh, what the fuck? Би юм орч. За, аюултай юм шүү. Э ич орох юм. За. Юудсан оо гоё хөөрхөн газар ирж үзэж байгаа газар ороод ирлээ. Би нэрч юусаа явж үзээгүй юм шүү дээ. Оо. За, нэг chest харагдаж байна. Хоёр double chest. Ямарсан diamond-аар юм хийж болох болов. За, ямарс би өөр axe-нд аймар дуртай. Тэгээд axe Stone Sword хоёрын одоо damage нь бараг ялгаагүй. Тэнийг дуусч. Арай цэнийг норч. Саяхан 60 хүртэл байсан шүү. Тэгээд цэнэглээ л. За, энэ ор chest алга. За, энэ удаагийн тоглолтод би нэг kill хийхгүй. Гар бадаараа жоохон хэцүү байна. За, одоо ер нь хүн одъё. Би ерөөсөө зүгээр бодож байгааг л энэ үзмэр биш. Энэ яг ч юм юу гэдэг вэ? Пуужин юм сансрын юу лээ нэр юу лээ нэр мар. За, тэрнийхэн юм чи. За, ингээ стек талах. За. За, явна. Тэс нөр шатаан. Би энэ юу толгой эргэсэн. Би нэр яаж бууж ирлээ? Бүр хаанаас орсноо мартчихлаа. Ганц ч хүн авч амжаагүй байхад зохицол байж. Өө, ямар ч байсан chest олоод тэр нь Blade Master VIP хүмүүстэй юм болох нь дээ. Ширүүн ёо, бид нар яаж хоорондоо хамтраад байгаа юм биш. 3 3 хүн. Би ганцаараа барахгүй хөө. Яаж нэг ч алчвал. За, яг death match би уцаа өстө нүдэхээр нүднэ. 3-9 итгэж ш. За. Oh shit. За, ганцаар үлдчих. 3-1 2-1 чинь.. Энэ дээр нөгөө улаан хэсэг байгаа юм. Тэгэхээр ийш яв. Энэ дээр орж ирсэн шүү. За ийш явж үзье. Нэг ад level тэй тоглоом тоглож байгаа юм шиг болчих. Мөн үү? Оо яг биш. За эндээс гаръя. Яа. Ямар ч юм заваан газар гарч юм шиг. Би chest тусан нэрээ энэ бас яг тийм. Нэр тэглэж дуусч chest нэг ойлгосон байна. За ямар ч хүн гараал ирэл буцаана тэ эдний яг гурвуулаа. Барахгүй дээ чиг. Яах вэ? 3 9 1. Ямар ч тийм биш таархан дээ. Шатааж байгаа дараар нь ороо зохиол болох юм. Тэгэхээр энэ түлхүүртэл магадгүй. 2 минут яаж нэг нь ч галчвал яасан явж байна. Спам. Спам чааш. Йоо. Гурвуулаа. За ёо. 3 эсрэг 1 гэх юм дээ. Сая би лава арсан чи тарсан. Доод болно. Та бүхэн бичлэгийн нухраа үзчихээрэй. За тэгээ одоо нөгөө тэл дээр очино. Нэг спам мөн зэл биш. Тэр доош байгаа. Өө зохиоч зохиоч ийм байж болохгүй юм байж болохгүй юм байж болохгүй юм би өгцөн. Өө slowness арай шүү. Slowness, what the fuck? Юу вэ? Яаш. Slowness гэнэт slowness болоод юм. За за. За та бүхэн өнөөдрийн Hunger Games эпизод таалагдсан байх гэж бодож байна. За тэгээд slowness гэдэг нэг сонин юм гэнэт над дээр гараад ирлээ. За тэгээд та бүхэн таалагдсан байх гэж бодож байна. За тэгээд та бүхэн мартваа Destroy гэдэг манай найзын channel subscribe, like дараарай. За тэгээд бид хоёр бараг байнга видео оруулж магадгүй. За тэгээд та бүхэн таалагдах гэж бодож байна. Тэгээд дараагийн дугаарт уулзъя..